Хүү Энхмэндэдээ болон Бэр Болормаа, Одгон Чимэг, Дулмаа нартаа багш нарын баярын мэндийг хүргэе, хайртай шүү гэж ээж Оюун цэцгээс нь гэсэн хүндэтгэл илгээснийг зориулан уламжлахаар дахин залгаж байгаа. Байна уу? Байна, сайн байна уу? Энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. Сайхан амарчиж байна уу? Сайхан амарч байна. Сайхан Энхмэнд багш мөн үү? Тийм байна. За, танд өнөөдөр ингэн онцгой сайхан өдрийн мэндийг хүргэхийн ялдамд дэлхийн багш нарын 31, Монголын багш нарын 59 дахь өдөр багш нарын баярын галт цогтой халуун баярын мэнд хүргэе. Баярлалаа. За, тантайгаа холбогдохоор өчигдрөөс хойш залгаад байгаа танд минь баярын бэлэг мэндчилгээ ирсэн байгаа. Утасдаа мэндчилгээнээс холбогдож байна. Хэнээс хаанаас мэндчилгээ илгээсэн болов уу гэж бодож байна. Таамаглаж байгаа хүн байна уу? Манай ойр дотны хүмүүс байж байх та. За, тэгэлгүй яах вэ? Хангар сайхан хамгаас хайртай хүү, энэ хорвоогийн бахархал эрхэм сайхан амьдралын минь наран болсон эрхэмсэг хүү Энх мэндэдээ болон Бэр Болормаа, Одгон Чимэг, Дулмаа нартаа дэлхийн багш нарын 31, Монголын багш нарын 59 дахь өдөр багш нарын баярын галт цогтой халуун баярын мэндийг өргөн өргөн дэвшүүлэн хүргэе. Эрхэм сайхан хүүгээрээ үрсээрээ үе удмаараа дандаа бахархаж явдаг шүү. Багш та эрдмийн цацрагаар гэрэлтэх наран билээ. Эрлийн замыг хөтлөгч газарч билээ. Энгүү уудмыг нээгч хаалгач билээ. Ээж ааваас нь дутуугүй ачтан билээ миний үрс. Улс эх орны хөгжлийг атгагч хэргэмтэн билээ. Угтан тосох ирээдүйг зурах зураач билээ. Шинийг тайлах ухааныг чиглүүлэгч мөрж билээ. Шөнийн тэнгэрт гялалзах алтан гадас билээ. Үрсийнхээ мэргэжлээр дандаа бахархаж явдаг шүү. Үрсдээ амжилт бүтээлийн цалгисан халигсан их амжилтыг хүсье. Та бүхний маань яр балдар Мөнхөд Бадар тугай хайртай шүү хүүдээ болон үрсдээ гэж хүндэтгэсэн ээж Оюун цэцгээс нь гэсэн хүндэтгэл ирсэн байна. Оо, баярлалаа ээж. За, тэгээд энэ л торгон мөч маань дурсамж болоод бичлэг болон хадгалагдан үлдэж байгаа эрхэм хайртай ээждээ мөн одоо хайртай эрхэм сайхан бэр үеийнхэндээ одоо зориулан хэлэх сэтгэлийн тань үгийг энэ л мөчид сонсъё. За, баярлалаа. Бичлэгээ дэвшиж ээждээ хайртай шүү гэдэг хам хороогийн хамгийн сайн сайхан зүйлээр эрүүл их сайн сайхныг хүсье. Тэгээд үе үеийн багш нартаа багш мэргэжлээрээ үргэлж бахархаж яваарай. Та бүхэндээ ажлын өдөр амжилт хүсье гэж хэлье дээ. За, тэгэлгүй яах вэ? Тэгээ нэгэн сайхан дуун цацлыг хайртай үрсдээ баярын бэлэг болгон ээжээс нь зориулсан байна. Утсаа салгалгүйгээр уран бүтээлээ хүлээн аван шимтэн сонсоорой та. За, баярлалаа. За. Гэнэн цайлган хүүхдийг гэгээн оюунаараа тэтгэсэн гэрлийн түгээх нар шиг гийгүүлж биднийг ухаажуулсан эрхэм сайхан багш бидний бахархал бэлэг оюуны түлхүүр атгаастай дэлгэрсэн багш нарын яруу алдар Мөнхөд Бадар тугай үрдэн цалгисан халигсан амжилт хүсье ээж. Багш та 28-аас нь адил савмаар эрдмийн хишигтэн. Багш та хоёрхан үгнээс нь 10 эрдэм цацардаг гүн ухаантан. Багш та хорвоо гийгүүлэхээр тэнгэрт ургасан наран саран. Багш та хойчийн тулд ирээдүйгээс айлчилсан номон элчин билээ. Багш та аргыг зааж мөрийг чиглүүлэгч од билээ. Ариун эрдмээр бороо асгаруулах үүл билээ. Амьдрал тэмүүлэн догдлон мөрөөдөх сурагчдаа алсын ирээдүйд хөлөглөн хөтлөгч өглөгч билээ. Багш та. Олон хүүхдийг диваажинд хөдөлгөгч бурхан билээ. Багшдаа сурагчдаа энхрийлэх эрхэмсэг ижий аавын энтэй шүтээн билээ. Эрхэмсэг үрээсдээ энэ хорвоод байж болох хамгийн сайхан бүхнийг хүсч баярын мэндийг өргөн дэвшүүлье. Ээжээс нь. За, тэгээд эрхэмсэг багш таны яриа дээр өнө мөнхөд Бадар тугай сайхан баярлаарай. Баяртай. За, баярлалаа. Ингээд Монголынхоо нийт багш нарынхаа өрөө бэртэнд мандах нар тооноор нь тусаж малын буян хаягийн түшид түмэн үржийн үүдийн нээвж төвшин жаргал хоймрын ялааж явах болтугай гэж ерөөе. За, тэгэлгүй яах вэ? Тэр сайхан ерөөл дэгчдүүрэн биелгээ. За, тэгээд дэлгэр сайхан ерөөлийн хадагтайгаар эрхэм сайхан сэтгэлийн цацлаа уламжиллаа. Тэгээд эрхэмсэг сайхан сурган хүмүүжүүлэх энэ сайхан үед энэрэнгүй сайхан сэтгэлээр зүтгэж яваа хүүдэн үрсдэн сэтгэлийн цацлыг мэлхалаа ижид нурднаас удаан жаргал уужим сайхан орчлон урдын туушиг дэлгэр жаргаж явахын дэлгэр ерөөлийг өргөе.